Тий, одоо чи нөгөө юугээ хэл. За хүүхэд яаж яаж үлддэг гэлээ. Хүүхэд ээ. Аа. Энэ үсэгтэй анга анга эсвэл анга анга гэж энэ үсэгтэй ойлгох юм бол өлсөн гэсэн үг. Өнөөдөр өнөөдөр маш чухал өдөр. Охин маань одоо унтаж байна. Эсвэл ховдөг охин тий арай. Одоо гихэрхэд бэлэн болоод байна. Миний мо бицх охин. Сайхан унтаж. Тэр ингээд орно. Аа өнөөдөр их чухал явж элчин сайдын яам орж охиндоо Монгол улсын иргэн гэдгийг бүртгүүлнэ. Хариуцлагатай ажиллах гэж байгаа учраас аав нь бас жоохон гангалж явна. Сайн шахлаа, хчлээ, үсээ гээлтчлээ. Биш хайрынхан сороочгийн замцнууд хараа огт эндүүлэгдэггүй байгаа биш юм шүү. Хараа. Энийг энэ цагааныг өмсөж. Тэг юм бол бас арай гоё шүү, тий. Тий, тий. Нэг тал эндүүлсэн хоёр юм. Өөр эндүүтсэн замч байхгүй мүү? Маамш тийм маамш. Зөв Монгол замцаа хүмүүс явчих юм уу? Ямар? Энэ Монгол замцаа хүмүүс явчих юм. Ха? Одоо юу? Тийм. Охныхоо юу бүртгүүлэх гэж байгаа юм чи. Наа цагаан Монголын хүмүүс ч юм уу? Ийм үү? Биш нөгөө төр цаана. Аа өрөөл мэд. Энэ замцыг ээж ойж өгсөн байдгийн. Аа. Бичиг өрөмтүүдэ бүгдийг биэлдсэн тий. Тэгэх хүн бас хүүхдээ яаж төрсний гэрчлэгийг нь бүртгүүлдэг юм гэдгийг харуул. Ороод нэр хатаг матаг яриад байх юм. Тэгээд хатаг тий. За ингээд охиныхаа нэрийг. Нөгөө хүмүүс нөгөө бүртгэж авдаг хүн энэ мэдрэл мотаг ороод ирчихсэн. Гайх үйл тий. Ой ёслол төгөлдөр аа. Энэ тачтай хэвчлэр гоё юм шүү. Гай Монгол тажигдсан. Энэ зүгээр нууцгүй хэлэхэд энэ дэлгөөнөө тань болоод таргалцсан чам. Одоо дэлгөөнөө турцж би ингээд шууд залуус солиод үлдэх гэдэг чинь. Яг тэгээд тороог шин. Би бас хуртагдцсан байж тээ. Өнөөдөр ч ингээд үзэж мэдлээ шин. Энэ джинс өмсөн чи юу вэ? Байж байгаа. Оо гадаа ямар гоё юм аа. Тэ? За хараа нэг үнсч. Маш гоё. Углаад гарай л. Наш. Нэг өдрийн өмсөлт хийх гэх юм да. Харахаар сайш. Яа, би амар тавьсан зэрэг юм уу? Ядахгүй царай ахчихна. Та нар хараараа өдргийч. Би өмсөлтөөс цацагч зүгээр юм. Өмсөлтөөс яах вэ? Одоо өмсөлтөө өмсөлтөөс яах гэдэг. Ирэх юм болоо. Хамаас нэрдээ байж тээ. Хэх юм болоо. За, окей. За баяж та. Охин маань одоохондоо бас нэг монгол хүн гэсэндээ монголынхын цагаар шөнө нь сэрүүн өдөр нь унтаал. Тэгээд бит хоёр чинь бас яг ялгаагүй охиныхоо цагийн хуваарьт орчиж байгаа юм байна. Шөнө сэрүүн би унтахгүй. Жаах байж байгаа нь уйлал мөөм итгэх гээл. Гэсэн мөртлөө өдөр өстө нам унтаад. За бодол дээр буучлаа. Элчин сайдынхаа яамн дээр ирээгүй аяг унтсан байна. Тэгээд манай харин элчин сайдын яам харин хаа очиж ерөн яг энэ Стокгольм хотынхоо жоохон төв хэсэгтээ байдаг. Төвөөсөө болоод ерөөсөө метрогоор нэг хэдхэн буудал яваад байдаг. Бас нэг талд айгүй амар. За охин маань анх удаага гадаа гарч байна. Хорвоо ертөнцийнтэй танилцж байна. Анхны жолоодлогонда гарлаа. Анхны жолоодлогонда гарч байна. Логч имээ, хоёр имээ. Хоёр имээ нэнт хамт гарахт нь зөв тосолсон. Одоо ээж нь тэнцээс жигжид ирлээ тээ. Ээж нь одоо бид нэр юу явах гэж байна? Эмлэг явах гэж байна. Эмчийн цагтай. Манай хажууд л их хөрш. За ээж нэг түрээд үтчих. Дээшээ. Ха-ха-ха.
Three dogger. Paste. Oh, man, I wish it would get it. Tell me, any hour. Do you just ask about the garden? What team is on? Mina, you yes, no. You keep chas no. Master some bit. Зүгээр. За тэг. Ээж цүнхээ дээр доор тавьчих. Энэ төрх өөрөө нөхөдтэй толгой надад. Энийг чи ингэе. Мэд тэрийг чинь. Энийг бариулна аа. Бариулын гэрчүүлдэцсэн. Яг чи. Бариулын аваад энийг чи эргүүлээ пог гэчдэг вэ? Оо за. Энийг байшин дөрөвчс одоо ийш оруулах юм бол хөөхт чи ингэ хөвтэйгээр явах гээд байна. За тэг. За ямар энэ арай. Өөрхий таарамсан тэр доор аа. Шинэ үед бол тэр их байгаа ч. Туулын үед 160 тэр их гэл. Өө, тачигсан гэж үү. Одоо ингээ өглөө мөглөө гоё цэвэр агаарт салхинд гаргаж ямар юм байна да. Тий хараа. Маргаашнаас их. Чи хүүгээ тэрээс. Та өглөөдөө ир салхинд гаргаж ажиллахгүй явж. Одоо ингээ бид нэр эмнэлэг рүүгээ явж байна. Би ингээ малгай өмссөн. Бас цөлөөнсөн. Тэгэхдээ хөвөө ицсэн. Хүүйтсэн ч бас амжилттай наа. Бүнтэй өнгө бараг байчмаар л юм ээ. Дулаахан байгаа учраас. Тэгтээ яг ууч. Хоёу ээж үг хэлээд байгаа учраас. Автобуснд сууж явах гэж 3 оноод нийтийн тэврээр явах зүг зүгээр гисэн. Асуусан. Эмчээсээ асуусан. Ямар ч асуудал байхгүй гэсэн. Учираас нийтийн тэврээр явах шийдлээ. Бид тэр таксигаар явах чинь 500 эдэг төлөө. Хараа. Такси чи гэрээс хэдүр 500 эд галаа? 540 лөө. 40 тавтай. Тэгвэл ирж очих юм бол 1100 төгрөх юм шүү дээ. Монгол мөнгөөр бол 280 мянга юм биш үү? Ирж очиход 280 мянга гэхдээ тэрнээс өмнө рүү амар юм үү? Тосон дараад ирсэн. Охин дөө найз нартаа амар олон найз уттаг. Ингээд 3 тэрэг орчихчих юм чи. Ээж ясан зүгүр үү? Ээж ер нь төсөрчихжээ тий. Имэ байхаас бүр. Тэв я таах шиг гатунаа гэнэ. Аа бүр шийдэж яваад зурга авалцсан. Тэгээд зургийг нь харъя. Яа ээж охинтойгоо Ач охинтойгоо ах болсан анхны зураг. Тэрхтээ ингээд нөө автобус руу түрээд ороход яаж юм өмнө тэгж байгаагүй учраас тийм. Боломж юм байна. Ааха. Тэг хамгийн гоё нь автобус нь өөрөө талихад өгөх юм тийм. Одоо энэ линзнийхээ наан фильтр хийсэн байгаа. Фильтрийн шалгая. За нарны өөдөөс камера харуулсан байдаг юм. За ингээд зөвхөн нүүрэн дээр хэр өөрчлөлт өгж байна, хэр тодорж байна гэдгийг харъя. За одоо би өөрөө нарны өвдөс харъя. За би өөрөө нарны өвдөс хараад тэ нүүрэн дээр энэ гэлааж байгаа юмнуудыг хэр тодруулж. За ингээд. За хэрвээ ингээд нарны өвдөс нар руу хараа бичих юм бол одоо артлын энэ бэкграунд дээр тодруулах. За ингээд нүүрний нүдний хурхааны сүудрийг тодроод ирж байна. Мэмэлт өгсөн шүү дээ. Өгсөн шүү дээ. Энд сууж байгаа өгсөн дээ. Тэгээд унтаад цагаалдаад. Тийм. Тэгээд тим дистралт. Нүүдээ дэше гараад. Наа чи юу удааг бол. Одоо яг хөвөлдөөр нь яагаад вэ? Цагаан хараа. Нилийн баатсан. Амар их байна. Ямар үгүй. Болцсон л дээ. Маасныхны өнгө нь өрчлөгдсөн. Ээж билнэ үү? Тийм үү, би яа. За, ингэнэ.
Йоо. Тулгаа маань. Оо, Porsche-ийн тулгааг өдөө та бүхэн мэдчихэж байгаа бах тий. Арай. Маань Porsche-ийн тулгаа маань битээрт нөгөө бамбар гээд телевизэ бэлэг болгож явуулсан. Шууд тэр цагт нь тааруулж Монгол телевиз үзсэн. Тэгээ ээж одоо дөлгөн хоёр гэлтэй байгаа учраас. Юу хайрцаг дотрын хараа онголгоч юм гоё юм шүү дээ. Энэ арай. Үзэнгүй. Ой юм ин кабелуттай байдаг. Дээр одоо хаана холбож байгаа гэхээр ээж энэ өрөөнд унтчих байхгүй юу? Ээж одоо ор энэ байна. Тэгэхээр ээжэд компьютерийн энэ хажилтлын энэ дийлгцэн дээр холбож өгч байгаа. Бүх өдөр гот юу лээ гот. За сайн уу тулгаа. Өө чи санхал өсч бүр Чингис хаан шиг орчихчээ. Ямар их сахалтай болсон юм бэ? А энэ дотор заавчлахын бүгд байгаа юм биш тий. Энэ урт гонжгод юу вэ? Өдөртлөх юм уу? Тий, өдөртлөх юм байна. Аа, юу юм бэ? Аа, А тийм ээ 17 сууг гэх. Тэгэл олсон бол манай сервертэй холбоотой очлаа гэсэн. Энд цахим өнгөөр нь мэддэг юм. Аа за за. За нэг зурх тавьчихв. За тэг. Чи монитороос нь шууд авсан биз дээ тийм ээ? Тий нөгөө юунаас нь? Тэгээ дараа болохоо 5-6 талаараа тэгээд өргөснөөс нь шууд. Өөр сав. Одоо буцахтай яасан буцахлаа. Энэгээр оо. Аа чи шууд шууд дэж юм бол очоод тань. Тэгэхээр чи хугацаа хэлээд. Аа за. Тийм үү. За, ийм л хэдэд байсан шүү дээ. Тийм бай. За, боловсрол. Оо, боловсрол гард ийм тий ашгүй. Тийм бай. Ээж удирдлагын зааж өгөөрэй. Яаж? Тийм. Ээж ин дээшгээ доошог болохоор совгон солигдсон юм ба. Одоо чи дээшгээ ингээд дарангуул та дараад их орон хэлээ. Хоёр шишээ гарч. За, ах гарч. За, дахиад дээшээ өнгөцлөө юм гээд. А, тэгэд нөгөө хүнчин гөрөө болох байх юм тий. Бүтэн шоу гэдэг нэг өнөх агент гараад ирдэ. Бүтэн шоу гэдэг нь 15-21 Минд 15-21 яг адилхан цаг юм байна. Оо, энэ шүдгөө ахын дээр шүү. Шүдгөө болсон байна шүү дээ. Бид одоо дэлгүр явах гэж байна. Ганц хоёр юм авах хөстөө тэрийг авна. Я миний тэрэг одоо ээжийн юунд орсон, мэдлэлд орсон. За хайчих чагаа үлээ хараа. А дээш дэлгүүр орно. Харин төрхөө. За чи битгий. Муу яаж нэ? Трип мэн. Хөө яана. Төчин торомс авч явж чадхгүй байна. Өдөө. Өөр юм хмацаг үзтээ. Өгөө. Хилээш гэж хаасан биз дээ? Хаасан. Оо. Хилээч юм хэлэх юм. Чи чи хагаа хайцсан биз? Чи чи хагаа англаа хайцсан. Хажууд нь шаарлах гэхээр. Хажууд нь шаарч. Тэгэл унтаад. За чи тоорнос ахуулж явж чадах юм уу? Чи би ингээл явчих. За за. Хаад явахгүй байна. Толгой нь уруугаа арчих. Тэгээ ингээл солисноос наатан ам руу. Аа. Түгтээ нөө гаранда тэр юмын зүг шттэ хараа. Наад та ер нь бүгд хийчихсэн. Тий. Чихээ бүгэлсэн арай. Харагдахгүй наа. Жохан арч. Би ер нь чамаа сонсохгүй шттэ. Аа. Би таарил дуурац тэргээ ардсан. Юу дорцсон явж шттэ өөр. Чи таман дорцсон. За миний хань ингэж явж байхдаа нөгөө нэг хүүхэд дөрөв төрлөөр уйлдаг тэрэг нэг хилээд өччих. Нэрээ тийм л шүү дээ. Тий. Тэр өстө яг байлээ тий. 5 төрлөөр. 5 төрлөөр үйлдэг лөө. Ээж, ээж миний тэрэгний очир хэрөөсөн алдгүй. Ээж арга үүрч явах гэсэн. Харин дээ. Тэгээд сайн тэлэн шиг чирээ явуудгүй байсан юм байж. Явж бас нэгтээ би юм тэлэн шиг чирдэг байсан. Энэс гоё. Аа, гоё юм. Миний мод тэрэг ихсэн. Төгжиж мөгчдөг. Энд чи бүр төрөө юм загвар шүү дээ. Наад бүр аймаа хоочсон. Амсуу юм загвар. Амсуу юм гоё.
хамгийн гоё дуугардаг байхгүй. Дугуун. Дугуунууд нь дрр гэж дуурай. За хүүхэд яаж яаж үйлдэг гэлээ. Хүүхэд заяа. Аа. Энэ үсэгтэй анга анга эсвэл анга анга гэд. Энэ үсэгтэй ойлгох юм бол өлсөн гэсэн үг. Аа тэгэхээр шууд юу яах хэв? Хооллох хэрэгтэй. Хооллох хэв. За энэ бол манай дээр бол батлагдсан арга тий. За дараагийн юм бэлээ. Үний юм бэлээ. А дараагийнх нь хөөг гэдэнгээс дуурах юм бол гээ хэрэх гэж ийн гэсэн үг. Тэг тухгүй байгаа гэсэн. Тухгүй байгаа. Тэг хэрхрүүлэхээр зурчих юм лээ тий. Тэг аваад өргөөд хэрхрүүлэх юм. Аа. Тэг аа гэж мэгээд ингэж үйлж байгаа бол ядраад байна, унтах гэж ийн гэсэн. Унтахыг хүсээд байна аа. Аа. Нэг ингээл аа гэж нэг сэнсэн дуурал. Аа гэж мэгээд ийм лээ. Аа. За нөгөөх нь болохоор гэж ингэж биеэ чангалж ингэж үйлж байгаа бол баах гэж байна. Аа. Баах гэдэг байгаа гэсэн үг тийм. Тавтах нь юу вэ? Тавтах нь юу вэ? Аа, нэг духгүй байхлаа яаж үйлдэг гэвэл. Духгүй болохоор дүүлж үйлдэг гэсэн. Тийм гэсэн шүү дээ. Гэтэл тавтах нь мартчихлаа. Тийм гэтэл үгүй. Ямар ч энэ дөрв бол яг манай хүмүүс хэрэгцсэн үчир би нэг маш сайн санагдав. Тийм. Энэ хүүхэд үйлдэл яваад дагнаа туршилт игээд батлагдаад олон зуун хүүхдүүд дээр тушаад тэгээд тэр үнийг нь би охин дээрээ тушааж үзсэн үнэхээр үний юм байлээ. Олон хүүхдүүд байсан шүү дээ. Тийм. Аста үний юм байлээ. Ээж энэ тэлэлэг төрж яваад нийлэн сэтгэл дундуур байна. Нийлэн голоод. Хоцорсон зам. Гурван л гээд. Тэгвэл та энийг зүрэх. Тэгээд чи юм тэр гэж яах вэ? Тийм гоё. Үдээс мүдээсээ сэлбчээд. Хөнгөө түр авчээ. Тэгвэл сонсох байна. Аа. Малгайгаа түр авчээ. Ээж ирээд бүргэр идэлөө, макс идэлөө. Идэг одоо идэх юм шиг. Одоо юм жилийн өмнө идчихсэн. Ээж дээр адилхан байна уу? За хоёр өртөө. За. Нэ. Энэ айх юм байна. Хонхой чи. Бараг л ажиллах юм бэ. Тэ ер нь чи хата яг ер нь юу нэтлэх юм байна? Нүвэний арьсны ажиллах. Хоёр юм ажиллах гээд. Арьсны өнгөн үү? Тэ. Аа, арьсны өнгөн. Хоёр л ажиллах боор юм бэ. Оо. Эд дээр цаан гэж хэлэх юм багс. Хүмсэг нүд өөр, хамар өөр. Хоёр юм ажиллах. Юу их нэ. Яга би эртэл хилээд байсан шүү. Аа тий. Хүйс нэтлээ. За ашууд тоож гэж байна. За. Бас миний охич орё гэдэг үү. Аа. Тия. Нэгэр тас зэрхцэн байгаа. Энэ ардд энэ ари. Аа миний охин тэнд хөлгнээд агаахаа бүрт дээр ээ. Гой бэлгээ харуул. Тэхүү арай. Чи ятахаар харах уу? Жараг ба штэ. За төвшөө бас дахаар харааг байгаа. Төвшөө харуулнаа. Ингээд тавьчихаарэ. За тийм. Би ингээд энэ зэсний хальт ингээд ороод ингээд харуулчихъя гэдэг. За та та та. Хинжоон дэлли. Намаг автоматар. Аа, хөөс бокслог юм дий. За галта. Тэнгүүд. Аа, чамаг шиг асаад бокслож байна. Хөөе. Энэ охин намаг заат. Заат. За ихний хам билег заяа. За бид хоёрт Солонгосоос болон Монголоос билег ирсэн. Фокус. Аа. Тийм ээ, тийм ээ, дараа төрсөн шүүд. Бид эрт Солонгосоос Монголоос билег ирсэн гэдэг төвшөө харааг байгаа. Төвшөө тарланга та нартаас харуулъя. Энэ хөөрхөн юмуд ирсэн. Төвшөөгийн дүү туулаас ирсэн. Хүмүүс энэ малгай энэ хаанаас авсан гэж асуудсан. Энэ Солонгосоос ирсэн байхгүй юу? Хөөрхөн байгаас тийм. Тэйн малгай бол төшөө мэдчихэж байгаа. Бас ийм малгай штэ. Наад чи жоохон том толгойноос. Энэ нь арай том юм билээ. Ийм ингийн юм билээ. Юу яам хөөрхөн. Нэрээ үсгэх юм бол ийм хөөрхөн болно. Энэ сайн үү? Инст яг таарч илээ. Яа хөөрхөн. Нэ хөөрхөн од. Энийг дээрийн нөгөө нэг 18 дугаар цаг. 18 дугаар цаг мөн тий. Хадагтай модагтайгийн хөөгчиг од тий. Энэ яг одоо таарч илээ. Энэ дан тэмдэн дахиухын зохицохоор юм бол юм. Юм кай бат я сэрсэн байтээ. Тэгээд харснаа.
бас ийм юм ирсэн. Үгүй наач юм хүүхэ. Одоо энэ 100 дандаа энэ 100% органик материалтай. Аа. Ийм органик даавнуудыг сонгосон байлээ. Энэ гоё юм байлээ. Манай дүү тул шүү дээ. Сатамсаас ийм гоё гоё хэрэгснэр явуулсан. Баярлалаа тул. Та гоё. Одоо ийм палач хэрчлээ болсон юм. Үе наа палач юм хүүхэ. Одоо миний ах энэ яг ийм палач байгаа байхгүй юу? Тэрний том нь энэ багтчих юм бол энэ юм бас ингээд бодитэй тэгээ палач. Тэнгүүд бас яг ийм том арай том юм. За бас нэг ийм малгай нүлтсэн байна. Нэг бас ийм шар малгай ирсэн. Ийм гоё малгайнууд. Одоо гэхдээ энийг энэ ч завсан юм аа. Энэ хувцас одоо өмснээ тэр манай ах их хоёр одоо ирж байгаа. Тэгээд охноо жоохон гангалах гээд ирэхээс өмнө сая утасчих чинь одоо л гэрээсээ гарах гэж байгаа юм шиг. Тэгэхээр жоохон төгөлж уцлахгүй бол гулгаад ирэхээс өмнө цаа оруулах чинь тийм. Одоо ийм хөөр хүн гацаа өмсөх гэж байна. Гэр их хувцсыг солиод зочид ирэх. Хайр дэ. Төвшөө одоо костюм пижак өмсөн. Аа. Виос юм цагаан болоод өмсөн. За энэ Монголын Пикассогоос ийм гоё бэлгийг явуулсан. Тэгэхээр яаж гинэ? Эний сам болон аа гоёгоор Монгол Монголд өлтрсөн Монгол бий гэсэн. Үу яам гоё. Амилаг гэсэн. Зие. Ийм багцыг хараа. Оо зие зие. Ач манай ахын дэ одоохон дайраа л том. Энд тэ татрах ингээ хүүхдийн зорсон зурагнаа за энэ талаашаа хамсартал нь. Ааха. Дээ нэг нас мас гарнтай л өмсөх юм шиг лээ. Ямар хөөрх юм бэ наач. Өнгө нь ямар гоё. Өнгө нь ямар гоё яагаад тэгэд ингээ тороон тэмдэ дотроо даун давхар ингээ өөр плачтай. Тэг ингээ гаднаа плачтай. Тэмдэ хамгийн хөөрх нь яарлх гин. За би яарлх гин төшөө төсөн шүү дүүлнэ. Надад энэ яарлх гин амар таалагдсан. Юу гэж юм? За чи чанга ууш. А намайг явуул явуул хичвэлээ. За тэгээ би эндээ харуулж дуусчаад. Яаж угаах талаар ээж чинь сайн мэдэж байгаа. Ээжтэй хадгалуулаарэ. Эсвэл номын хавчураа болгоорэ. Муу яа. Муу ингэж юм гатуу ярьлах юм. Тэгээ ийм зүйл таалаа. Би ихдээ энийг өөрө төрүүлээ үзэхдээ буцаад хэрэгтэй амир замраагүй ихсэн. Уул энэ амир гоё ихэстэй ирсэн. Тиа энэ яа. Оо манай охин нэр биш тээ. За ингээд зөнтэй хол хүмүүс охиндөө ямар нэр өгсөн бэ гэж асуусан. За тэр хүмүүс одоо харж байгаа хаа нэрийг нь малгаан дээр нэр нь байгаа. Монголын Пикассо гэдэг брэндээс ийм хөөрхөн бичиг ирсэн. Сарнагч та баярлаа. Юуе. Хөөрхөн чи гам яваа нэ штав. Ээ юу зэ чишээ. Ийм хөөрхөн хавцэрсэн. Энд та маш гоё сюрприз байсан. Маш гоё билэг байсан. Ийм гоё. Ээж дээр хоёулаа даун энэ дээр жигэл вау гэв. Даун ямар гоё юм. Зя бас юм. Энд дотроо ингээ сетэр үзээ. Юу ям хүрхий. Хүрхээс аавн. Тэв ээж ин тэв би цаа хөө гэв. Блог ээ дахиад гарч ирнэ. Ингээд энэ бас юм унтлахны явц. Боди. Ата мартад натын ирэхээр үзүүл. Хайр ти одоо мартыг хилэлдэрт үзүүлээ. Зя ийм хөрхөн бидний бобас дээрсэн. Ийм хөрхөн миний охин анхны чигмэл тоглоом. Хөөр анхны тоглоом нь. Анхны тоглоом болж байгаа. Миний охин ерөөсөө ямар ч тоглоом аваагүй теэр жоохон их тоглоо болох нэрэггүй байх гэж аваг. Ямар хөрш. Ямар хөрш. Ийм хөрхөн тоглоом ирсэн бай. Ийм гайхаа бидний над ирсэн дээ. Аа. Миний ахын баярлж байна. Баярлаа гэж хэлээ. Яг хэвээр баярлаа. Талхицнаарэ. Аа. Өстой гоё баярлаа. Одоо манай охин наатгаж байна. Жиг утгаар нийтлээ. Яа заваартай болж яаж өмсдгийг үзүүлэн дээ. Өстой жинк үзүүлэн дээ гэдэг.